За хай. Би өнөөдөр та нартайгаа бичлэг хийх юм аа. Та нар юу яагаарай за юу? Би бол би бишээ танд юу яагаас гэнэ. Би бол бичлэгээ гарчгийн бичлэгээсээ яг үуч мэдэхгүй байна. А миний хумсыг гайхацгаал би будсаа. Харта. Оо. Нэг будаа эцдий. Аа, энийг бас будсан. Будсан тарих тарих эдгээр илүү гоё. Тэгээд би энийг идэх чинь аа. За, би яллаа. Эхлээд идээсэй. Би юу чи юм идэх чинь штэ. Би юм идэх гэж байгаа штэ. Чи тэгсэн чи юу хумсны будгаа энэ дотор нь ялах. Үгүй наадах өгч гэсэн. За, энийг бас хэдүүлээ задлаа. За, задлчаад үлдээ би жоохон. За, энийг нөгөөдөхийг задлаад хэрэггүй. Эможи. За. Би за ингэж. Энэ чи яасаа хатаагүй юм. Уучлаарай. Нийтээ. Аа. Яа юу болгоч вэ? Вау. Мал их нь идэж үзсэн байх гэж бодсон. Миний жиргүүр толгой харчихсан. Тэгээ тэр боллоо. Тэнэг. Шилэн. Бууж. За, одоо энийг хэдүүлээ ингээд тавьчих. За. За. Миний үс гэж нэрээ. Би л өнөөдөр ингээ үсээ ингэ самнаа явсан байхгүй. Ингээ самнаа явсан. За, тэгэхээр би танарт гоё харуулъя за. За, бид нарт өнөөдөр маш гоё юм харуулъя за юу. Би өөр яг авахыг хүсэж байсан. Гэхдээ хүн надад өгсөн. Эхнийх нь болохоор ийм төлөвлөлт дэвтэр байгаа. Энэ болохоор төлөвлөлт энэ дэвтэр байгаа. Одоо жишээлбэл 7 хоногийнхаа юм уу төлөвлөгөөний дэвтэр, ийм төлөвлөгөөтэй энэ дэвтэр айгуу гоё Ганбат гэдэг хүн зохиосон байна. А би балай хийсэн байгаа. Хаяад төлөвлөгөө тийм аа 2019 оны төлөвлөгөөний дэвтэр гэнэ. Амжилтын хөтөч гэнэ. Тийм би юм ингээд энэнд маш их хайртай байгаа. Айгуу олон хуудастай бүр 170 70 100 биш ээ 182 хуудастай энэ дэвтэр байгаа. Тийм сая жоохон алдаж хэллээ. За, зүгээрээ. За, энэ болохоор энэ та нар мэднэ шүү дээ. Тийм, мэднэ. Ер нь бүгдээрээ мэднэ. Аягүй сайн мэднэ. Тийм, би тэгээ энэ нэрийг юу болохыг мэдэхгүй лээ. Хатас илүү юу лээ мэдэхгүй. Би ерөөсөө мэдэхгүй. За, энэ болохоор би урдаас нь танилцуулъя явъя. Энэ болохоор зүгээр цаас юу. Энэ болохоор ингээд энийг цаас гэж юм л та. Ийм жоохон тийм baby yellow өнгөтэй. Тийм. Англиар дүүжиж яаж юм чадах юм. За, энэ болохоор ийм нөө ингээд бүгдийг ингэ солиоч. Энэ болохоор номин ногоон гэх үү? Тийм, номин ногоон. Энэ болохоор яг green өнгө. За, би ингээд чи. За, энэ болохоор за энэ ялган өнгөд зэрэг хойлоод байна. Энэ blue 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 blue. Энэ болохоор brown өнгө. За, энэ болохоор энэ хоёр жинхэнэ yellow. Yellow. А энэ ард дахиад green өнгө байна. Нөгөө green ч гэдэг штэ нэг шинэ жил дургүй тэр байгаа. Энэ бас жоохон энэ намин гэх үү? Намин одоо шар. Энэ болохоор би энийг арай өөрөөр хараад байсан. Гэхдээ энэ юм юу юм бэ? Энэ яг гэхдээ purple өнгө шиг харагдаж байна. За, энэ бол мэдээж ойлгомжтой. Юу лээ? Orange өнгө байна. Аягүй гоё. Гоё юм. Би л гоё плей чадахгүй. Манай ингэж үзэж мэдээд. Аа, гоё тийм бэ чи. Тэгэл би жоохон ичим. Гэхдээ зүгээрээ би өөртөө итгэлтэй байна. Хүмүүс шиг би тэгж гоё бичлэг хийж чаддаггүй. Гэхдээ би заавал тэг. Би энийг яаж чадвал за. Үнээр хэлэхэд би тань ер нь шинээр нэмэгдсэн зүйлийг та нарт харуулж байгаа шүү за. За, болсон. Гэхдээ би нэг юу хэлчихсэн. Аа, би нэг ийм урт дэвтэртэй олъё гэж бодож байгаа. Тэгээд энэ дэвтэр чинь ингээд юу яагаад ийм гоё болгоо. Маш гоё бүр. Тийм. Дараагийнх нь юу гэж дараагийнх нь хавтас байгаа. Ийм шинээр нэмэгдсэн юм. Би хавтыг үзчихлээ л та. Тэгсэн чинь хамгийн аймар зүйл нь юу вэ? Тийм ингээд зүгээр л амар харагдчих. Одоо ингээд зүгээр ийм шил шүү дээ. Миний бичлэгийн юм харагдчих. Та ингээд зүгээр ийм шил гэж төсөөл зөө. Тэр аягүй энэ бүр аягүй тийм шил шиг. Шил шиг. Ийш нэг хатгал, ийш нэг. Одоо дээш. Одоо доошоо. Ийм би болохоор энэ би нэг бүр анх хайгаад би нэг ерөөсөө хараагүй гэсэн чинь энэ ингээл миний гарыг идүүгээрээ таг гээл өвдгөөл. Тэгээд би юу юм болоо гэж ухаад харсан чинь ийм юм bijсэн юм аа. Тэгэхээр ийм юм байна гэдэг бол маш хэцүү биз дээ. Би одоо эдгээр сайн юу би одоо ямар бичлэг хийчих вэ? Гэхдээ яг вэ. За, одоо ингээд ямар бичлэг хийгээд нэр би тантай аягүй гоё сонирхолтой юм харуулах уу? Тэр нь юу гэж. За за энэ байгаа. Энэ болохоор нөгөө баримлын шавар, гэхдээ энэ болохоор та нар тарган баримлын шавар гэж. Чи мэддэг үү, тийм тарган байв юм лээ. Би юм хийсэн. Энэ аягүй гоё гастай. Тийм, өөртөө хэвийг гаргаад, өөртөө будаад, өөртөө тараг болгоод, тийм одоо хүртэл надаа бүр би бүр гуашин байгаа гэдэг. Тэгээд 5000-аар хийжсэн байхгүй сургууль дээр яагаад тэгээд би нэг хийсэн юм аа. Би тэгээд дахиад 5000 яа гэрчичдэг гэж гэдэг. Би яаж их зааврыг нэлэхгүй байсан юм. Аягүй гоё. Хэвээр нарсан. Одоо хүртэл надад тэр хэв нь байгаа, аюу будаг байгаа. Тийм, би тэрийг хайлахгүй. Энэ хоёр аль нь вэ? Ийм будаг байгаа. За, ийм байгаа. Энэ бүр яг ийм шохоо шиг. Гэтэ энэ шохоо биш шүү. Энэ нөгөө тарган цав уу? Тийм, тарган цав гэдэг. Тарган баримлын шавар ч юу ч мэдгүй мэдгүй. За, миний ингээд бичлэг дууслаа. Та бүхэнд таалагдсан бол лайк болон subscribe дарж өгөөрэй. За, баяртай.